Захиа хүргүүлсэн. Тэг сайн даа. Олддоггүй юу? Харин нийслэл төвд буухайч нар гэрийнх нь хаягийг нь олдоггүй. Хаана байдаг юм бол ерөөсөө хаяг нь байхгүй. За, хүмүүс ирцгээсэн байх шиг байна. Өвгөн чинь өнөөдөр хүмүүстэй уулзахгүй байж болох уу? Уг нь өнөөдөртөө уулзаад хамтдаа цайлсан зүгээр шүү, өвгөн. Өнөөдөр зүгээр хүмүүсээ сайхан цайлаад өнгөрчих. Маргаашнаас сайхан уулзаж авъя. Тэгэх үү? За, ойлголоо, өгшөө. За, та бүхэн маань цөм цуглаж буяны ажилд оролцсонд үнэхээр их баярлалаа. За, тэгээд баруунтаа тусгаалan зассан гэр байгаа. Та бүхэн маань хооллож ундлана уу. Тэгээд манай Дамбажаа ноён маань өнөөдөр бол даанч хүнтэй уулзаж чадахгүй нь ээ. Тэгээд маргааш бүгдээрээ манай ноёнтой уулзаад бараалхъя гэж хүсэж байна. Аа, тийм, баярлалаа. Хөөе ахаа, та маргааш орчихоо. Дамбажаа ноён хүй. Зүгээрээ ах нь ороод гарна. Хей за миний дүү, дажгүй юу миний дүү? Аа, зүгээрээ. Та хэн бэ? Өө тий, ахыгаа танихгүй байх нь аргагүй. Ах нь аавынх нь төрсөн дүү байгаа юм. За, ахын дүү одоо хэцүү байгаа байх. Ах нь ойлгож. Тун хүчтэй байдаг юм штэ. За, баярлалаа. Өө тэнэг толгой. За, ахын дүү нээрээ өнөөдөр хүнтэй уулзаж чадахгүй байгаа гэсэн штэ. Ах нь лай болоод явах. Явлаа. Та нэгэнт орж ирсэн юм чинь цай уугаад гараач дээ. Ой юу вэ миний дүү. Дүүгээ ийм хэцүү байх үед нь ах нь лай болоод явах. Ах нь хөдлөө. За, ах нь нэг мөсөн 40 хоногийг нь дуусгаар нь хүрч ирье дээ. Тэгээд эд хөрөнгө хурааж авъя да, тийм ээ. Яасан гинэ? За, миний дүү болдогоо вэ. За, ах нь явлаа. Сэтгэлийн тэнхээтэй байдаг юм шүү миний дүү. За, тэгээд ирэхэд гэр орноос зайлцсан байгаарай заа юу. За, баяртай миний дүү. Дамбачаа ирсэн үү? Харин ирээгүй л байна. Шүнжин хайлаа. Нэг боргол чанж уучаад буцаад гарч хайд юм уу? Одоо хайчсан юм бол доо. Хэд хоног бүр байдаггүй шүү. Нөгөө хэлхэлдээд яваад байдаг хоёр дээр нь очсон уу? Очсон. Байхгүй лээ. Би ерөөсөө чамтай хамт гарч хайя. Зүгээрээ, би хамгаалагч нартай хайж байгаа. Чи гэртээ байж исэн тэр. Хүрээд ирэхэд нь хүн амьтан байхгүй бол буцаа явчвал яана. За, би гарлаа. Дамбачаа ноён ирээгүй юу? Ирээгүй ах. Юу, 5 хоногийн өмнө Хонсоо ахаа нэг үүрэг бүтэн сараар нь авчаад дахиж ирээгүй шүү дээ. Хүнтэй явж исэн үү? Үгүй ах. Ирж тоглоогүй. Үргэлж чамтаг дуулж авал гарсан штэ ахаа. Аа, ноён шөнө гарсан шүү дээ. Ямар нэгэн хүнтэй хамт байсан уу? Үгүй, өөрөө бүжиглүүлэхгүй нэг одоо гудамжны ч юм уу сонио ахад баахан lap dance авч өгөөд л тэгэл явсан. Яг хэзээ явсан юм бол? Мэдэхгүй ахаа, тэгэл нийгэмссэн ч л явцсан байсан шүү дээ. За, одоо ахаа бид нар буух гээд байгаа байхгүй юу? Эсвэл яахан та цаг маг сунгаад бид нарт гоё sparkling champagne аваад юм уу? А? Аа. Тэгэхээр чи уг нь энэ хавьд л байж ямар. Оо, Дамчаа. Хүй. Хүй, Дамчаа. Хүй, хүй, Дамчаа. Юу вэ? Хэн бэ? Юу вэ? Чи Дамчаа ноёны хантаасыг хаанаас авсан? Ой, хаанаас авсан бэ чи? Дамбачаа ноён намайг daарлаа гэж үгсэн штэ. Дамчаа ноён тэгээ хаачсан. Хөөе! Дамчаа ноён хаашаа явсан бэ? Чи хаанаас авсан энэ хантаасыг нь хөөе? Ямар зүсмийн морьтой явсан чи, алив хэлээд хэвтэй чи аль зүг рүү гарсан бэ хэл дээ. Тэнд л биш. Oh, what the fuck?. Одоо болсон. Юу болох вэ? Амьдрах утга алга. Өнгөрсний араас өнгөрөх биш дээ. Одоо тайвшир л даа миний найз. Тайван байгаад юу дээрдэх юм бэ Сандгаа? Миний аав эргээд ирэх юм уу? За. Найз нь ч гэсэн аавыгаа алдчихсан хүн шүү дээ. Зовлонг чинь найз нь маш сайн ойлгож байна. Үхэх бол амархан. Харин амьд явж амьдрсан шиг амьдрна гэдэг жинхэнэ хоншоортой хүний хийдэг юм биш дээ. Хөгөө. Өө миний дүү хүрээд ирсэн үү? Ашгүй ашгүй. Та юу хийж яваа? Юу хийж яваа гэж вэ? Ах нь хөрөнгө авах гээд л ирлээ штэ. Түрүүнийг балай юм ярьж байгаад явсан. Юу хөрөнгө юу яриад байгаа юм та? Хүй энэ боол чинь юугаа чог чог хийгээд байна? <laughs> Давжаа миний дүү энэ шивэгчтэй жоохон соёлтой байлгамаар юм даа. Та ер нь юу гээд байгаа юм бэ? Хэн юм та? Өө энэ өгөр толгойгүй. За ах нь өөрийгөө сайхан танилцуулъя. Ах нь чамайг бүр нусаж авахгүй байх чинь гадаад дотоодоор явсан ноён хүн. Тэгэхээр миний дүү мэдэхгүй байх нь аргагүй. За ахынх нь нэрийг Халхаа гэдэг юм. Аавынх нь төрсөн ганц эрэгтэй дүү байгаа юм. Тэгээд миний муу ах. Хей тэнгэр таллаа да. Одоо ах нь тэгээд эд хөрөнгө авахар ирлээ те. Яасан? Танд үлдээсэн аавын маань хөрөнгө байгаа юм уу? Миний дүү энэ гэр орон нутаг хошуу хонь мал бүр чиний өмсөж байгаа хувцас чинь хүртэл ахынх нь юм байгаа. Ашгүй нэг арзмаар их юм байна. <laughs> Миний дүү бас л мэдээлэлгүй яваад байсан биш үү? Хамаг хувцсыг ах нь авах юм шүү дээ. Юугаа солиороод байгаа биз тав. Ой, миний дүү чинь яасан муухай үг хэлтэй болоо. Тайван байж. За, ахын дүү энийг хараад. За, миний дүү энийг унш. Алдан ургийн өв залгамжлах дүрмийн дагуу өөхөнд боогоод ч нохой тоогохгүй юм байвал ноёны сэнтийг ургийн дүүдэнд дамжуул гэж байгаа шүү дээ. Хэзээ тийм байсан юм? Үгүй тэглээч хэн Дамбжааг биш ээ. Дамбжаа ноёныг нохой тоохгүй амьтан гэдэг байгаа. Хай, шивэг чинь чимээгүй байгаарай. Богд эзэн тэгж байна да. Тэр доод гарын үсгийг нь хар. А, төрийн тамганы доор байгааз. Юун богд эзэн бэ? Ямар новшин болоод байна? За төрсөн ахын минь үр үндэс юм даа гээд ах нь чамайг хүндлээд 49 хоног гэртээ хорогнууллаа. Үүнээс илүү яах вэ? Миний дүү одоо эндээс яв яв. Ах нь амьдралаа бод. За битгий солиороод байгаарай. Зайл эндээс. Зайлж. Ой. Яа Бондгонод яасан хөөрхөн уралт гэж юм. Миний дүү харин эндээс зайл заа юу. Энэ хамгаалагч хаана байна? Галсаа. Өө. Энэ балай юмнуудыг зайлуул. Түрүүн тэгэх гэж оролдоод за одоо дахиад нэг үзье дээ. Хүй Дамбчаа. Ашгүй ирсэн юм уу? Дулмаа. Чи ч одоо яач тийм бэ? Хүний санаа зовоогоод. Аа. Энэ юу хүмүүс вэ? Хей, яасан аятайхан дам шиг вэ? Манай дүүгийн найз охин нөлөө. Өдий болтол яагаад авч суугаагүй байгаа юм бай чи? Аа? Альсгүй бол суухгүй юм бол ах нь авчих юм уу? Ахынхаа бүрийг дулаацуулаад дулаан гэрт орогноод байж болно шүү дээ миний дөө. Юм уу юугаа хуцаад байгаа юм? Дамбчаа битгий! Хүй Дамбчаа! Яадаг мөн новшнууд вэ? Үе болооч хүн аллаа штэ! Дамбчаа! Дамбчаа чи зүгээр үү? За, наад хэдэн юмнуудаа үүд рүү чөрөө гаргаа шидэж. Оо ямар аймар юм бэ та нар. Болооч хүүе. Ухаас Одоо яах вэ өгшөө? Яах юм ах вэ? Цэрэг босгож аваад дайрч явна даа. Ямар мөнгөөрөө цэрэг босгох вэ? Нутаг хошууны ноён байна даа. Нутаг минь намайг их байлг. Төртөх хуультай улсын та. Цагдаад хандсан дээр. Гэхдээ тэр богдын гарын үсэгтэй бичиг байсан даа. Цагдаа гэснээс нээрээ. Хүй, Дангаа ах байгаа үстэй хамаатны чинь. Нээрээ тийм шүү дээ. Нэг мах зонсны тасархай байна даа. Үеэл маань нэг тус болох байлгүй. Яа. Бөөн яасан тусгүй хэрэг болов вэ? Харин тийм ээ хаа. Яах вэ? Ингээд дээрэмдүүлчихнэ гэж юу ах вэ? Тийм үстэй. Юу тэгэлгүй яад юм бэ? Ах нь очиод тачигнуулаад ирье. Асуудалгүй шин. Хэсэг хугацааны дараа. Ээ дүү минь бүтэхгүй юм байна оо. Юу вэ ахаа? Юу бүтэхгүй гэдэг байгаа юм бэ? Халхай ах ирсэн юм байна шүү дээ. Ах нь яаж Халхай ахыг дийлэх вэ дээ? Ямар зодолдоод байгаа юм шүү дээ. Та зүгээр очиод тэр бичиг мичгийг бат юм уу шалгаад өг л дөө. Бат юм байна. Бат бат. Ах нь бол хүч хүрэхгүй юм байна. Чи зүгээр мөрөөрөө явсан дээр. Та яасан хоншооргүй юм бэ? Манай аав таныг энэ цагдаагийн албаны дарга болгоход яаж баярлалаа гэж үгчих гэлгүүгээдсэн би. За мó нус нь чавх минь. Наад амаа мэдээрэй. Аав чинь яг уу ганц нэг хүнтэй ярьж өгч байсан болохоос биш би өөрийнхөө хүчээр ажлаа авч явж байсан шүү. Ер нь сонсоод байсан чи хуцаж өгч байна. За л чи яв. Та бүр ингэж гин үү те? Яваа чи яв яв. Толчмаа хичээ. Тэгэд яахаар байна? Миний дүү тэр бичгийг нь тэгээ шалгасан юм уу яг? Харсан л даа. Гэтэ яг бат уу гэдгийг нь бас шалгах хэрэгтэй байгаа юм аа. Үгүй чи тэгээ Дангаа ахдаа хэлээд л цагдаагаар нэг шалгуулж чадчих. Дангаа ах новшроод ах юм. Ерөөсө хавьтуулахгүй. Өө шогийн тувштай хэний хүчин хэн болчиход хэний ажаар цагдаагийн дарга боллоо очиагүй гэдэг нь хэдэн цав саруулаад цаадах нь үгсэн. Миний мод үг ингээд гудамд гарцсан багтан тусалж чадахгүй яадаг мó арчаагүй новш. Анаа нь очиод бичиг хэргийг нэг шалгаад ир миний дүү байж. Нээ өөлхий тэр цог хийчихэд байж байгаа. За сууж сууж. За байна. Хэсэг хугацааны дараа. Үе миний дүү тэр чи яалтчгүй богдын тамгын үсэг байна. Миний дүү бүтэхгүй юм байна. Тэгээд үнэхээр ингээд хамаг юмаа дээрэмдүүлчих юм уу? Гэ болохоор барахуудаа миний дүү тэнгэрийн дор төртөөл бол төр юу ч булааж чадна. За миний дүү яв яв амьдралаа бод. Ээ Долчмаа хичээ. Юу вэ миний дүү эртхэн амьдралаа бод одоо. Үгүй тэгээд ямар ч арга байхгүй юу? Яста гай газар доороос гэж үнэхээр ядуу тарчиг болчих юм байна л даа. Яасан хэцүү юм бэ те. За өндийцгөөе. Хайцгаая. Хаачих юу байдгийн? Манайх руу явъя. Ээ яач тэ. Ээж нь юу гэж бодох юм? За юу гэж бодвол бодог. Тэгээд ямар гудамд ингээд амьдраад байлтан. Сандгаа чи ээж дээрээ очиж болно үсттэй. Болно бололгүй яах вэ? За тэгвэл өнөөдөр ээж дээрээ очиод хоно. Маргааш гурвуулаа уулзаад юу хийх талаараа ярилцъя. Юу ч хийдэгсэн бай. Гурвуулаа хамт байхад алзахгүй. Аль бос намайг дагаад яв. Аргыг нь олъё. Бошоо түргэн. За ямар байна? А янзын эд байна уу? Янзын эд байна шүү дээ. Ага. <laughs> Ямар новшоо эзгэ гэдэг байгаа юм бэ?